Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Дархуул аймгийн Дархан сумын 3 дугаар багт 480 хүүхдийн сургууль баригдаж байна. Сургуулийн барилга болон гадна цэвэр бохир усны шугамын ажлыг Минж Property компани гүйцэтгэж байгаа юм а. Сургуулийн барилгын ажлын хувьд 2020 оны 7 дугаар сард эхэлсэн, 2022 онд ашиглалтад хүлээлгэн өгөхөөр захиалагчтай гэрээ хийжээ. Энэ ажил маань болохоор 2020-с 2022 оны 7 сар хүртэл 3 жил ам зүйлэмжлэх ийм төсөл юм. Өнгөрсөн жил 20 онд болохоор энэ харилцаа барилгын үндсэн сургуулийн барилгын маань өсөрийн ажил хийгдсэн байгаа. Энэ жил болохоор энэ барилгын маань каркас дүүргэлт, одоо дотор гадна засал гэдэг ерөнхий үндсэн ажлууд нь хийгдээд тосгон чиглэлийн цэвэр бохир усны шугамын ажлыг манай хийж байгаа. Энэ сургууль руу татцаа гэсэн. Энэ оны төсөвдөр болохоор 2.2 тэрбум төгрөг тавигдсан байгаа. Усын төсөв яж штэ. Сургуулийнхаа үндсэн барилгын ажлыг хийгээд дээрэс нь энэ шугамын ажил хийгдэн. Шугамын дагуу тэгдэж байгаа бас нэг өрх нацоосын барилга, одоо бохир усны бас нэг энд нэг зүсгийн барилга баригдах юм. Харин тосгон чиглэлийн гадна дулааны шугам сүлжээний ажлыг Өгөөмөр Баянболог компани гүйцэтгэж байна. Уг ажлын хүрээнд нийт 1.3 км хос шугам хоолойг тавьж байгаа юм. Ажлын гүйцэтгэл өнөөдрийн байдлаар 70% байна. Дэрийн өнгийн 480 хүүхдийн сургуулийн гадна дулааны шугамыг хийж байна. Нийт 1.3 км шугам хийгээс одоо нэг 70 орчим хэвээр явж байна да. За ажилд бол одоогоор саатсан юм алга. Зүгээр цаг агаар явбал бороо усчихтэй юм жил. Тийм л яг хасаалттай байж байна. Гэрээ тухцаагаар энэ оны 10 дугаар сарын 30 гэхэд ажлаа хүлээлгэн өгөх ёстой. Хугацаанд багтан ажлаа дуусгахаар зорин ажиллаж байгааг компани талбай хариуцсан ерөнхий инженер Мөнхбаатар хэлсэн юм аа.